Сайн уу? Монголд зориулсан казино сайтуудын шударга рейтинг хайж байна уу? Зөвхөн гоё нүүр хуудас биш, бодит бонус, тухтай мобайл хувилбар, тоглоомын өргөн сонголт бүхий. Тэгвэл та зөв газар ирлээ. Монголын зах зээлд хамгийн нийтэвтэй ажиллаж буй платформуудыг судалж, үнэхээр авч үзэх утгатай гурвыг цуглуулав. Melbet, 1xBet, BizBet. Видеог төгсгөл хүртэл үзээрэй. Учир нь төгсгөлд нь ямар платформ хэнд тохирохыг товчхон хэлж, казино тоглоомд хувьдаа аль нэгийг сонгох байсан талаар дурдана. Нэн даруй чухал зүйл. Одоо нийт дээр алдартай брэндүүдийн дор нүүгдсэн хуулбар, толь, хуурамч сайт олон бий. Тиймээс платформуудын ажлын хувилбарт орж бонус авахыг хүсвэл зөвхөн тайзбар болон тогтоосон сэтгэгдэл дэх холбоосоор ороёдоо. Гурвдугаар байранд BizBet. Бүх зүйл хамгийн энгийн, хэт ачаалалгүй байхыг хүсдэг хүмүүст зориулсан сонголт. BizBet шинэ тоглогчдод эхний депозитод 410 мянган төгрөг хүртэл өгөх бонус зарласан байна. ST 999 промо кодоор бүртгүүлэхэд спорт бол, казино бол 105 free spin. Яагаад BizBet-ийг рейтингэд оруулав? Учир нь энэ платформ таныг 10 цээс, 20 баннер, 100 анхаарал сарниулах товчоор дарахыг оролдоггүй. Энд бүх зүйл хамаагүй шулуун. Сайт дээр утасны дугаар, имэйл, сошиал сүлжээ бүр нэг товшилтоор хурдан нэвтэр хэлбэрээр бүртгэл боломжтой гэж шууд заасан байдаг. Шинэхэн хэрэглэгчид энэ үнэхээр тухтай. Хаана дарах, хэрхэн оруулах гэж удаан ажиллах хэрэггүй. Казиногийн хувьд BizBet сайн үндсэн бүрдэлтэй слот, рулетка, покер болон бусад стандарт тоглоомууд. Мөн live betting-д тусад нь анхаарал хандуулж, нэг аккаунтдаа спорт болон казиног холсуулах боломжтой. Надад ийм платформуудын бүх нийтийн шинж чанар таалагддаг. Ставкад тусдаа сайт, слотод тусдаа сайт байх шаардлагагүй. Бүгд нэг дор. BizBet-ийн өөр нэг давуу талд төлбөр. Хуудсан дээр платформ карт, банкны шилжүүлэг, электрон хэтэвч, криптовалютыг дэмждэг гэж заасан. Нөхөлт ихэвчлэн хурдан өнгөрдөг, гаргалтын хугацаа нь сонгосон аргаас хамаарна гэж шууд хэлсэн байдаг. Мөн гаргалтад таниулган баталгаажуулалт шаарддаг гэж тусад нь заасан. Энэ нь огт баримтгүй гэсэн үг биш, харин ойлгомжтой, стандарт аюулгүй байдлын журам юм. Мобайл тоглоомд BizBet сайн харагддаг. Android ба iOS-д зориулсан app, push мэдэгдэл, хурдан нэвтрэлт, тогтворгүй интернетэд ч ажиллах чадвар байна гэж зарласан. Монголын зах зээлд энэ хүчтэй аргумент. Учир нь маш олон хүн зөөврийн компьютераас биш, утсаараа тоглодог. Тиймээс BizBet-ийг интерфейст төөрөлдөхгүйгээр амжилттай эхлэх боломжтой, тайван, ойлгомжтой, хэт ачаалалгүй платформ хүсэгчдэд зөвлөх байна. Хоёрдугаар байранд Melbet. Нэг аккаунтад бүгд цугласан эхлэх хүсдэг хүмүүст зориулсан илүү уян хатан хүчирхэг платформ. Спорт, live, казино, fast games, покер, TV games, виртуал тоглоомууд. Melbet-ийн албан ёсны хуудсан дээр шинэ хэрэглэгчдэд эхний депозитод бонус зарласан. Спорт болон казиног ортоосдоно. Монголд зориулсан өөрийн guidebook хуудасны хайлтын үр дүнд 410 мянган төгрөг хүртэл офферч гардаг. STOP 999 промо кодоор бүртгүүлэхэд спорт бол, казино бол бараа 150 free spin. Melbet-ийг казино платформ болгон надад таалагдах зүйл нь нэг кабинетэд маш өргөн хэсгүүд байдаг явдал. Сайт дээр казино, live казино, fast games, poker, TV games, virtual sports болон бусад тоглоомын ангиллыг тусад нь гаргасан. Зөвхөн слотод гацдаггүй учраас тухтай. Сонгодог автомат хүсвэл бэлэн. Live roulette эсвэл live blackjack хүсвэл хажуу хэсэг нээн. Энгийн тоглоом залхаавал хурдан crash форматодод шилжинэ. Melbet-ийн өөр нэг хүчтэй тал мобайл байдал. Android ба iOS-д зориулсан application байгаа. Мобайл хувилбарт үндсэн сайттай ижил функц байдаг. Ставка, казино, live, депозит, гаргалт, аккаунт удирдлага. Өдөрт богино сессиягаар тоглодог хүнд энэ үнэхээр тухтай. Утас нээгээд слотод орж хэдэн эргэлт хийгээд live-д шилжих боломжтой. Цомхон мобайл хуулбар дээр суусан мэдрэмжгүйгээр. Нэмэлт урамшуулалд Melbet ч муугүй. 7 хоног бүр хожигдсон ставкад cashback, мөн төрсөн өдөрт 20 free spin бий. Платформ зөвхөн эхний депозитоор хязгаарлагдахгүй, буцах шалтгаан байнга олгодог гэдэг нь надад таалагддаг. Бүртгэлийн дараа сайт хоосон болдоггүй гэдгийг ойлгодог учраас үзэгчдийг татан барихад энэ чухал зүйл. Хувьдаа Melbet бол зөвхөн казино биш, экосистем юм. Зөвхөн слотоор хязгаарлагдахыг хүсдэггүй, гарт нь хэд хэдэн тоглоомын формат, тухтай мобайл хувилбар, байнгын нэмэлт промо хэрэгтэй хүмүүсэд сайн сонголт. Нэгдүгээр байранд 1xBet. Бонус, казино хэсгийн гүн, мобайл тухтай байдал, платформын ерөнхий баялаг байдлын хосломзын хувьд миний Монгол зориулсан рейтингэд одоо хамгийн дээр нь яг 1xBet байна. Шинэ тоглогчдод мянган төгрөг хамгийн бага депозиттэйгээр 410 мянган төгрөг хүртэл эхний депозитод бонус боломжтой. S top 999 промо кодоор бүртгүүлэхэд спорт бол, казино бол 75 free spin. 1xBet-ийн өөр нэг аргумент угтах бонусын дараах нэмэлт промо. Mongozine хуудсанд 150 free spin хүртэлх казино spins, cashback, free bets, accumulator boost, мөн баасан гарагт 50 free spin-ийн казино reload дурдагдсан байдаг. Энэ бол живэ платформын сайн шинж. Нэг л эхлэний offer биш, буцаж тоглох шалтгаан байнга олгодог урамшууллын бүхэл гинж. Казиногийн хувьд энэ маш чухал хүчин зүйл. Учир нь тоглогчид анхны бүртгэлийн дараач хөдөлгөөн үргэлжилдэг газарт орох нь үргэлж таатай. Тоглоомын хувьд 1xBet ихэнх алдартай хүсэлтийг хангадаг. Албан ёсны казино хэсэгт live roulette, blackjack, poker, baccarat, table games, exclusive тоглоомууд болон томоохон үйлдвэрлэгчдийн танил слотууд жагсаасан байдаг. Энэ платформ сонгодог автомат дуртай хүнд ч, живэ дилертэй live илүүд үздэг хүнд ч тохирно. Энэ бол ноцтой бүх нийтийн шинж чанар. Надад 1xBet одоо ямар нэгэн казино биш, хүчтэй эхлэлийн бонус, олон тоглоом, mobile application, байнгын нэмэлт промо бүхий хамгийн бялхан платформ хүсэгчдэд хамгийн сайн сонголт юм. Яг тийм учраас энэ рейтингэд нэгдүгээр байранд байна. Интерфейст төрөлдөхгүйгээр амжилттай эхлэх боломжтой тайван, энгийн платформ хэрэгтэй бол BizBet-ийг сонго. Нэг аккаунтаас казино, live, fast games, спортыг түүхтэй хослох бүх нийтийн сонголт хүсвэл Melbet маш сайн байна. Харин олон тоглоом, хүчтэй мобайл хэсэг, хамгийн ерөнхий функцийн хамгийн бялхан платформ хэрэгтэй бол 1xBet-т найддаг байсан. Тайлбар болон тогтоосон сэтгэгдэлдийг холбоосоор урьж, бонус аваад аль сайтыг нэгдүгээр байранд тавих байсан талаар сэтгэгдэл бичээрэй. Melbet, 1xBet эсвэл BizBet. Видео хэрэгтэй байсан бол лайк дараад суваг захиалаарай.